1 г гиалуроны хүчил 6 литр усыг өөртөө агуулдаг. Бид коллаген гиалуроны хүчил гэх нэр томьёог гоо сайхны бүтээгдэхүүн гэж андуурах нь бий. Гэтэл эдгээр нь байгалиасаа бидний биеийн эд эсэд оршдог уураг нэгдэл юм. Гиалуроны хүчил нь хүний биеийн эд эсэд оршдог нүүрс ус хэлбэрийн нэгдэл. Өөртөө ус хадгалах хамгийн гайхалтай чадвартай молекул бөгөөд 1 г гиалуроны хүчил нь 6 литр усыг хадгалж байдаг. Биед гиалуроны хүчил их хэмжээгээр агуулагдах тусам үрчлээ, хуурайшилтаас сайтар хамгаалдаг юм. Харамсалтай нь нас ахих тусам хүний биед гиалуроны хүчил багасаж байдаг онцлогтой. Иймд бие дэх гиалуроны хүчлээ зохистой хэмжээнд нь барьж төлжүүлж байх нь залуу сайхан төрхөө хадгалах гол нууц гэж хэлж болно. Арьсан дахь гиалуроны хүчлийг хадгалан төлжүүлэх хамгийн үр дүнтэй бүтээгдэхүүний нэг бол капсулан гиалуроны хүчил юм. Солонгосын алдарт CJ Group-ийн Inner B Aqua Rich гиалуроны хүчлийн гликозил церамид бүтэц нь арьсыг гадны бохирдлоос хамгаалж, арьсны гүндэх чийгийг уушуулалгүй хадгалах үйлчилгээ үзүүлдэг. Нэг ширхэг капсул нь хэмжээнээсээ 1000 дахин их эзэлхүүн бүхий усыг арьсны гүнд чийгшил болгодог. NRB Aqua Rich гиалуроны хүчил бол арьсны ус чийгийг хадгалж хөгшрөлтөөс хамгаалдаг байна. Тиймээс та биед байх энэ шидэт молекулаа хэвээр нь авч үлдэхийн тулд зохистой хэмжээнд нь барьж нөхөн төлжүүлж байгаарай.